Түнбаярын бөмөрдний зохиол олон болоорой. Би яг одоо муу жаатгар хичээгээ бододсон. Улаабутарсан хацартай, жартайсан онгор нүдтэй хичээгээ би жаатгар гэж дуудаад уурлуулдаг байлаа. Бид хоёр ердөө нэг насны зөрүүтэйч миний эгч надаас биеэр том товрын охин байж. За дээрлэх үүч гэж учиргүй. Тоглосон ч ууралсан ч тэр намайг ганцхан хумж дорон хийгээд ууралсан бол гөвшин, тоглосон бол гжигдэн. Яг самбаагүй гжигдүүлэх гөвшүүлснээс нь дор шүү дээ. Цагаан сарынхан хэдэн чихрийг хэр чинэндээ нуувч эгч аль цагийн хамгал том чихрийг нь түүж идчихэд жартайтл инээж зогсдогсон. Миний зэв дургүй хоёр зэрэг хөрвч надаас толгой өндөр түүнийг яаж сарвалзаад дийлдэггүй байлаа. Хөдөөний хүүхдүүд 4-5 тагаас аал хураг ялгаж үнэ эвлэхээс эхлүүлээд малын захад зогсож эцэг эхийн гар хөдийн үзүүрт дэм болох гэж хичээсгээд гисэн. Түүнд ээж дуртай. Би 8 эгч 9 хүрдэг жилийн хаврын амралт юмдаг. Аав сум яваад эзгүй байлаа. Өглөөгөр ая намдуухан байсан тэнгэр үд дундаас эхлэн бүрдзийж цасан шуурга нүүр нүдгүй балбаж эхэллээ. Ээж яаран сандран гарахад эгч бид хоёр ч зүгээр суугаад үлдсэнгүй. Ээжтэй дэм болох гэж хоньны захаар гүйлдлээ. Ээж гэртээ ор гээд байгаа бололтой хоёр гараан савчаад байна. Эгч бид хоёр бараандаа шүү бүртгэнэн гүйцгээ. Нэг мэдсэн хонь хоёр тасраад нэг хэсгийг нь эгч бид хоёр дагаад гүйж явна. Эгч бүснийхэн үзүүрээр намааг уяад эгчийг нь дагаад гүйгээд байгаарай гэж билээ. Энэ хооронд хонч нилээд холдсон хэрэг. Богино хөлийн малч гэлээ уруутсан бол бидэн шиг амтнд гүйцэгдэнэ гэж үгүй. Хаврын шуурга гэдэг нэг балбахаараа аарах ууч гэж жигтэйхэн. Сөрсөн нэгнийг сөхрүүлж байж л санаа амархайтай. Төний муутай зарим төлөг борлон энд тэндгүй л бөмбөлдөж унаж байсан санагддаг юм. Миний нүүр ам тэсхийн аргагүй чимчигнэж амьсгаа автаж бэрхтээ болж хайрдаж хөлдсөн цац руу өөрөн ирэхгүй шургач унлаа. Би сумын эмнэлэгт ухаан орсон юм. Хацар ам гар хөл хайрагдснаас биш бусдаар бол гайгүй. Эмнэлгээс гарч гэртээ нэртэл хоймрын авдар дээр эгчийн зураг зулын гэрэлтэд сүмэлзэж байсан юм да. Ингээд л би эгчгүй болов. Эгчигээ би үгүйлдэх байлаа. Үгүйлэлгүй ч яах вэ? Ихэр юм шиг тэрсгэн инээх уйлханч зэрэг шахуу үе зайгүй хоёр юм чинь. Хэдийгээр би чихрээ нуух хэрэггүй болсон ч нууж идээгүй чихэр амтгүй болчихдаг юм билээ. Эгчтэй би чихрээсэн өгдөг байсан. Эгчийн зургийн өмнө чихэр тавихыг харсан ээж маань аргаан үрээд гэлдэрч ихтгсэн. Өдөр хоног ээлжилсээр хэн хүний амнаас сэм унах азтай хүүгэх үгсийн дундуур би хүний ганцхүү болон өслөө. Эцэг их минь ганц хүүдээ гарч татсангүй, хатууч үг хэлсэнгүй. Сэргийн насанд ирэхэд би 10-аад жилийн өмнөх атгар жаахан хүү биш болсон байна. Базрын ганц хүү баймгүй сайхан залуу болж аргагүй хорвоо дүлдий гэж үлдсэн хүү дээ. Гэх яриа салхины үзүүрт тэгнэгдсээр чихний омог эргэнүүлэхэд цөсхөөрсөн амтэн цэрэгт мордож билээ. Одооны цэрэг яах вэ? Хаврын тугалд яруу болоогүй байхад л халд цэрэг болчихдог хачин богинохон алд юм хойно тэгсгээд л халагдсан. Тэр жилийн зуны дэлгэрийг хэлэх үү? Ёстой л нэг газар багдаж дэлхий давчдсан айман бачин зунсан. Аг омг хоёртойгоо ам булаалтсан агсам залуунаас намайг нөмрөөд авах нь тэр.
Нутаг нугын эм согтын харцыг эрчүүдийн сэтгэлийн хороор даруулж явсан үедээ мэлэмрээ хархан нүдэд дэлгэр маатайгаа таарсан да. Тэгээгүй бол миний хазаарыг хэзээ хэн хэрхэн хамтаарахыг одоо төсөөлөхөд бэрх. Дэлгэр маа надад 3 охин төрүүлж өгсөн ч миний сэтгэлд удам залгах хүүгүү гих туняа муутай тонирхлын цаг үе үехэн уугж асан тэрхэн мөчд багын анд олгой чимдийн чи биш эгч чинь үлдсэн бол базрын хэдэн адууг эргүүлэх хүү төрүүлэх байсан та гих солгоо үг намайг арх хэмээх шингэн хөлгийн хонтлоод зайдан мордуулж орхив. Зуны 3 сарыг гудайтал айраг арх эргүүлсээр унаа морин улдааж унган биеийн эцээсэн амтэн гэрийнхэн уянд дөрөө малталлаа. Аавын бормор уяан дээр эргэцэн. Өгшин ирждээ. Гэх бодолтой давхцсан дотор ирээлжилж морин тэрэг түшин өгж гарлаа. Тэгтэл ууц нурын дундуур тас буугаад явчихлаа. Яав ив гих зуургүй дахиад нэг буу. Угс хийсэн бол бариад авах байсан биз. Гэхдээ би тэгсэнгүй. Хамрын дор ирээлжлэх аавын гутлын ээдэн хоншоорыг ширтсээр ахаад нэг гөвлөв. Эгч чинь чамайг ингэж хүний сүг болж яв гэж чиний төлөө амиа өгөөгүй ах шүү. Наад бөндөгрөн усан дүүчгээгүй бол бодоороо муу шаар минь гэж хэлчихээд эргэж харсангүй мордхон тэр. Борморны хөнгөн алхаа товор гიშгэлсээр холдов. Ташуурын гуруу нуруу хорсохоос илүүтэй хэлсэн үг нь тарих манаргаж орхив. Чиний төлөө амиа өгөөгүй гэдэг үгийг хэлэхдээ аавын хоолой тэгтлээ хягтансны учир юу гэлээ. Энэ үгийг бодож би гэрийн хаяанд 3 хоног хэвдлээ. 3 охин минь над руу ирмээр авч гэрвшээд байгаа болол та. Дэлгэр маа хонь хург үхэр тугал сайл сүү хүүхэд шуухад гэсээр дээлэн тайлах завгүй ажээ. Тэр хачаа ганцаар өөрөх дэлгэр маа юу надтай мантай. Гэхдээ тунарсан мэлэмрээ харцсан тамирдуул болохоос гундчхаагүй харагдана. Гол руу гүйх 3 охиныхаа араас ширтэнгээ аав эртээр юу гэж хэвдэ гэж ихэд ингүүнээр асуух айдвал үг хэлэхдээ босныг бодоход чи өнөө маргаашгүй тэнэх байлгүй. Тэгэхээр ихээсээ очиж асуухгүй юу гэд хурдан холдох минь гэсэн шиг огтийнхэн араас дэгдчихлээ. Үе үеийн нүрэн шудрахыг бодоход уйлжил яваагаас зөрөхгүй. Тийм ээ, ээж л учрыг нь хэлэх юм байна гэж бодовч уулзна гэхээр халуун. Их үдийн халуун өнгөрөөгөд мордсон би оройн сайлаар үхрийн зэлэн дээр бүртгэнэх ээжийн дэргэд хулгаж очлоо. Иш, ингэж ч явах гэж дээчи гэсэн урам нь хугарсан харцаар ширтэж суусан ээж. Амьд явхад учир би хүү минь гэсээр яриагаан эхэлсэн дээ. Тэр ёрын шуурх жаахан уйсаж нүд орохтой зэрэгэл бид хотлоорон ярилд гарч 5 саахалтын дайтаас та хоёрыг олсон. Нэг бөвөөсөн цул юм гэд ээж нүдэндээ дүрсэлгүй гэлтэй тагчиг болсноо шүлсэн гүдхийтэл залгиж уртаар санаа алдаад. Эгч чинь дээлэн тайлж чамайг тумлаадж ороогоод өөрөө бас давхар тэрсэн байсан. Бас их дэвчээр шүү. Чиний хамраас халуун уур гарч байсан та. Аав чинь та хоёрыг давхраар нь тэврээд гэртэн авчирсан. Тас тэврээд хөсчихсэн эгчийг чинь салгах гэж эцэг чинь л элгэн эмтэлж цээжэн урсан юм шүү. Гэдээж цааш нь ярьж чадсангүй. Ярьсан байлаач би сонсож дөнгөхөргүй болсон байв. Юсхэн настай тэр бэлийнхэн чинь амтны хуруухан чинь зүрх
эцсийн цохилго хүртлээр зөвхөн миний ил төлөө байч шүү дээ гэж бодохоор хаанаас ч юм өгсөх халуун зураа өрөө эсгэн огшиж эхэр татуулан гадагшлав. Нэг мэтгэд ээж жалга, үхэр, тугал, ер нь бүгд алга. Тугалын зэлэн дээр хосронгийн бяруу шиг дүнх хийтэл хэр удаан сууснаа анзаараагүй. Тэндээс би амь тавихт ч бас учиртай юм байна гэж шивнээд боссон доо. Энэ цагаас хойш гашуун ус хоолоогоор давуулаагүй. Одоо манайх 6 охинтой. Дэлгэр магийн минь мэлмрээ хархан харц хардсны ус шиг сэргсэн дээ. Тогоон чинээ гизтэй тэр минь хүүхэд шиг л хөнгөмсөв. Охид маань намайг ноолох дуртай. Аавынхаа хэвтэд суухыг андахгүй хизээ нийлэрээд шавчих юм. Би ч гэсэндээ хотны ат шиг ноолуулж хэвдэх дуртай. Сэтгэл минь аль тэртех амьдралын харгуйд үлдсэн 7 настай хүү мэд. Харин эгч минь бүр 6-гийн 6 жаадхар болоод ирчихсэн. Намайг ноолж буй мэд санагддаг юм да. Одоо тэр хүүхэд минь охин уу хүү юу хамаагүй. Тэр хаврын шуурганд эгч минь намайг тэрч хэвдэхтэй. Олон болоор ой миний лүү гэж шивнсэн чинь бэлэн хэн мэдлээ.